Одоо эмзэг ард иргэдэд байнга үйлчлдэг энэ эмзэг салбар дээр салбарын ажилтнуудыг одоо дөрхирдэг, нийгмийг инк замбраа байгуу байдалд оруулдаг ийм л нөхцөл байдал бүр хэрэгс хэтэрлээ шүү. Одоо өчигдөр өржилөр ямар байдал төрж байгааг та бүхэн харж байгаа. Эрүүл мэндийн салбарын ажилтнуудын одоо ажил хаялтыг зарлж яах гээд. За, эрүүл мэндийн салбарын ажилтнууд бол эмч совилогч нар бол үнэхэрийн тэр цалингаа голж цалингаасаа шалтгаад ажилдаг тийм сэтгэхүйтэй хүмүүс биш. Эрүүл мэндийн салбар, боловсролын салбарын багш, эмч, совилогч, асрагч эднэр бол үнэхэрийн иргэддээ тэр хүүхдүүддээ чин сэтгэлээсээ сэтгэлээ гаргаж ажилдаг ийм л хүмүүс. Төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэнэ гэд тангараг өргөд ажиллаж байгаа. Тэгээд төрөөсөө цалингаа аваад ажиллаж байгаа. Яг энэ салбарын яг тэр халан голтгоон дор байгаа тэр ажилтнуудыг хийж байгаа үйлдэл гэж би бодохгүй байна. Тэгээ одоо яаж нөхөр өвөл ямар байдалд орсон хэрэг сургууль цэцэрлэгийн багш нарыг ажил хаялт зарлуулаад нөгөө мөн хүүхдүүдийг чинь цэцэрлэгт нь явуулахгүй болгоод сургуульд нь явуулахгүй болгоод ийм ажил хийсэн. Тэгээ эннийхэн төлөө хариуцлага хүлээдэггүй. За одоо эрүүл мэндийн салбарын нэг ажил хаялт зарлж байгаа шүү. 11-ээс эхлээд ажил хаялтыг зарлана. Тэгэхээр энэний чинь ард нөгөө өвчтнүүд маань яах вэ? Тэр үхчихэв нү, сэхчихэв нү хамаагүй болох гэж байгаа юм уу? Ийм байдлаар ийм зөвхөн одоо энэ ажил хаялт зарладаг, ингэж дөрхирдэг ийм байгууллагыг өнөөдөр энэ салбарын одоо төрийн албан хаагчд буюу санхүүгийнхэн албан журмаар хуйж өрчөөд эрүүл мэндийн салбараас 1 тэрэм гаруй төгрөг, боловсролын салбараас 2 тэрэм гаруй төгрөг, нийтдээ 4 тэрэм орчим төгрөгийг эднэрт одоо жилдээ датвар болгож албан журмаар авч өгөөд ингээд хуйж өрчсөн үйлдэлтэйгээ явж байгаа шүү. Тэгвэл тэр 4 тэрэм орчим төгрөгийг энэ салбарынхны хаанаач хөрөхгүй байгаа тэр цалинд нь эдэр буцаагаад өгөлдөө. Ийм байдлаар энэ хариуцлагагүй байдлаар одоо яаралтай арга хэмжээ авахгүй болохгүй болжээ. Гэхдээ эрүүл мэндийн салбарын эмч, совилогч эдгээр ажлаа хаяад өвчтөнөө өхнөө сөхнөө гэж хаяад явахгүй байх гэдэгт би итгэж байгаа. Өнөөдөр тэр цугдааныг зохион байгуулж байгаа мягмар байж гэнэ. Уггүй мягмар одоо 2017 оны хавар эрүүл мэндийн үндэсний зөвлөлд даатгуулагчдын эрх хэшгийг хамгаалах хүн гэж ирээд батлсан шүү. Би даатгуулагчдын эрх хэшгийг хамгаална гэд. Уггүй тэгээ одоо нөгөө эрүүл мэндийн даатгал төлдөг амь насаа эрүүл мэндэ авч арахын тулд төлдөг тэр даатгуулагчдын эрх хэшгийг хамгаална гэсэн чинь уггүй ингээд ийм хоёр нүртэй байж болох юм уу? Тэгэхээр тэр эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлд би тухайн үед нь хэлжсэн. Уггүй эрүүл мэндийн даатгуулагчдын эрх хэшгийг хамгаалдаг хүн нь энэ хүн биш, даатгуулагчдын эрх хэшгийг хамгаалах хүн баймаар байна. Мягмар бол эрүүл мэндийн салбарын ажилтнуудыг дөрхирдэг, цуглаан зохион байгуулдаг, ажил хаюулдаг, битийн үйлчлэгэж одоо дөрхирдэг ийм л хүн шүү дээ гэж би хэлжсэн шүү. Тэгэхээр